Монголын эмч Harold Shipman. Манай энэ удаагийн бичлэгийн ерөнхий эвэнтэтгэгчээр Норвеги Монголын хамтарсан Чадамж коллеж ажиллаж байна. Та түр хүлээж байгаарай. Дэлхийд аз жаргалын индексээр 8-д жагсдаг гайхалтай улс болох Норвегид туйлын туяа харангаан дэлхийд өндрөөр үнэлэгдэх мэрэгжлийг Норвегийн нийслэл Ослогийн коллежид үн төлбөргүй бүр дээр нь улирал бүр $2,300 авангаас суралцах боломж танд байна. Та нийтдээ 33 төрлийн мэрэгжлээс сонгон суралцах боломжтой. Цаг алдалгүй яг одоо залга. Харилцах утасны дугаар 94-1886 94-1886. Бүгдд нь энэ бичлэгийг үзэж байгаа цаг бүчийн мэндийг хүргэе. Бид энэ удаагийн бичлэгээр цоврал аллагын сахиусан тэнгэр доктор Дит гэх хочтой 300-аас дээш хүний амийг хороосон алуурчны талаар ярихаар бэлдээд байна. Harold Frederick Shipman Английн Ноттингхам хотод 1946 оны 1-р сарын 14-ний өдөр энгийн нэгэн ажилчин гэр бүлийн дунд хүү болон мэндэлж ээж Верагийн хаан хайртай хүүн байж бага насандаа хэтэрхий гэрсэг зөвхөн гэр бүлэн гэж өөр хүмүүстэй нэг их харьцдаггүй байсан нь түүнийг зожиг ганцаардвал болоход нөлөөлсөн байна. Түүнийг бага байхад ээж нь эдгэршгүй уушигны хорт хавдартай гэж онцлогдсон байна. Ингээд өвдөх өдрүүд зуны цэцэгсээс олон санагдаж. Өвдөлт нь яг л түүний бие дээр мэдрэгдэж байгаа юм шиг санагдаж байжээ. Түүний ээж энэ их өвчин зовлонг даван гарахад нь тусалж байсан цорын ганц зүйл бол морфин байлаа. Морфин түүнд өвчнийг нь мэдрэхгүй байхад тусалж, тайвшруулж, эерэг нөлөө үзүүлж байсан юм. Түүний хүү бидний энэ удаагийн бичлэгний эзэн болох Фред үүнд ихэд сэтгэл хангалуун, тааламжтай байсан бөгөөд түүнийг ийм байгаад нь тааламжтай асардаг байжээ. Ингээд энэ бүх өвчин зовлон нэг л өдөр эцэс болж Фредийг 17 настай байхад буюу 1963 оны 6 дугаар сарын 21-ний өдөр түүний хайрт ээж Вера Бретон хорвоогийн мөнх усыг үзүүлж сэтгэлээр унаж уйгаа шууд автаж ангаахын сургуульд орохоор эргэж буцалтгүй шийдсэн байна. Ингээд тэрээр 2 жилийн хугацаанд бэлдэж шалгалт өгөөд эхний удаад тэнцээгүйч 2 дахь удаагийн оролдлогоор Лидсийн их сургуульд элсэн орсон байна. Сургуульдаа орж эмч болохоор шалмгай бэлдэж байсан тэрээр 19 наснда ирээдүйн эхнэр болох Примрозтайгаа танилцж байжээ. Түүний эхнэр тухайн үед 17 настай байсан байна. Ингээд тэр хоёр дараа жил нь буюу 1966 оны 11-р сарын 5-ны өдөр хурмаа хийцгээсэн байна. Тэдний хурмаа хийхэд тэдний анхны хүүхэд болох Сайм ээжийнхэн гизэнд 5 сартай байжээ. Shipman Yorkshire-ийн West Riding мужийн Pontefract дахь Pontefract ерөнхий эмнэлэгт ажиллаж эхэлсэн бөгөөд 1974 онд Todd Morton дахь Абрахам Ормерод ангаах ухааны төвд ерөнхий эмчээр ажиллаж эхэлжээ. Энэ үед түүний 2 дахь хүү буюу Давид гарсан бөгөөд тэрээр аль хэдийн 2 хүүхдийн эцэг болсон байлаа. Дараа жил нь Shipman өөрийнхөө хэрэгцээнд петидийн жороор хуурамчаар бичиж байгаад баригджээ. Түүнд 600 фунт стерлингээр торгох шийтгэл мөн Йорк дахь мансууруулах бодисны нөхөн сэргээ хэмлэгт богино хугацаанд эмчлүүлэх шийтгэл оноосон байна. Тэрээр 1977 онд Манчестерийн Хайд дахь Доннибрукийн ангаах ухааны төвд ерөнхий эмчээр ажиллаж эхэлжээ. Shipman 1980-ад он хүртэл тус эмнэлэгтээ ажиллаж 1993 онд Маркет гудамжны 21-д өөрийн мэс заслын эмнэлгийг байгуулж нийгэм олон нийтийн хүндэд гишүүн болжээ. Shipman эмчийн өвчтнүүд ер бусын өндөр хурдаар хүч байгааг эмнэлгийн үйлчлэгч анзаарчээ. Ихэнх өвчтнүүд нь хэд тайван болсон, унтанга байдалтай, хэвийн бос болсон байдаг байна. Тэр энэ талаар Shipman-д шууд хандахад санаа зовох зүйл байхгүй. Эмчилгээ үр дүнтэй байгаа гэж түнд батлан хэлжээ. Хожим нь өөр нэг эмнэлгийн хамтран зүтгэгч доктор Сьюзен Бут бас нэгэн ижил төстэй байдлыг анзаарчээ. Ингээд 1998 оны 3 дугаар сард Хайд дахь Брук мэс заслын ерөнхий эмч Линда Рейнольдс өмнөд Манчестер дүүргийн цагдаа Джон Поллардд Shipman-ийн өвчтнүүдийн нас баралтын түвшин өндөр байгаа талаар санаа зовж байгаагаа илэрхийлжээ. Ялангуяа түүний гарын үсэг зурхыг хүссэн өндөр настай эмэгтэйчүүдэд зориулсан цогцос чандарлах маягт их байгаад нь санаа зовж байлаа. Нууцаар судалгаа эхэлсэн ч бүртгэл эмх зэгцтэй байсан тул яаж чадсангүй. Цагдаа нар ялт тулгах хангалттай нотлохоо олж чадаагүй бөгөөд тус мөрдлөгийн ажлыг 4-р сарын 17-нд хаажээ. Хожим нь илүү нягт нямбай судалгаа хийсний түнд Shipman өвчтнүүдийн үхлийн шалтгааныг батлахын тулд тэдний эрүүл мэндийн бүртгэлийг нь өөрчилсөн байсан нь тогтоогдчихэ. Мөн Shipman-ийн хэрэгт тухайн үед Манчестерийн цагдаагийн газрыг туршлагагүй офицеруудыг томилсон хэмээн буруутгасан байна. Мөрлөг хаагдсны дараа Shipman дахиад 3 хүний амийг хөнөөсөн байна.
Хэдэн сарын дараа 8 дугаар сард таксины жолооч Джон Шоу Шипменийг 21 өвчтнийг алсан хэмээн сэжиглэсэн тухайга цагдаагийнханд хэлжээ. Тухайн бүс нутагтаа байнга таксинд явдаг тэрээр Шипмений асрамжинд байгаа гэсэн өндөр наснуудыг олон тоогоор нь хүргэж өгч байсан ба удаачгүй тэдгээр өндөр наснуудын тухай харамсалтай мэддээнүүд ар араасаа сонсогдож байсныг сэжиглэхэд хүргэсэн байна. Эмнэлэгт хүргэж өгсөн өндөр настай үйлчлүүлэгчдийн ихэнх нь эрүүл чирэг мэт харагдаж байсан ч Шипмений асрамжид орсноос хойш тийм ч уддаггүй байсан байна. Халамжтай гэр бүлийн эмч гих нэрнийхээ ард нуугдсан цоврал алуурчин болох Шипмен өвчтнүүдээ яг хизээ алж ихсэнийг эсвэл яг хэдэн хүн түүний гарт нас барсныг тогтоох бараг л боломжгүй. Учир нь тэр маш олон хүний мэдээллийг сольж, хувийн дуудлагаар явж, хүмүүсийн мэддэг сайн эмч гих алдар нэрнийхээ хүрээд нутгийнхаа хүмүүст анхаарал тавьж байгаа мэтээр явдаг гэж. Түүний энэхүү олон хохирогчдын нэгнийх нь охин ээжийнхэн үхлийн талаарх тайлбарыг хүлээн авахаас татгалзаж, энэ бол аллах хэмээн судалсны үндсэн дээр буюу Анжела Вудрафийн шийдэмгий байдлын ачаар түүний цоврал аллагын үйл ажиллагаа дууссан юм. Түүний хамгийн сүүлийн хохирогч бол чинэлэг идэвхтэй амьдралтай 81 настай бэлэвсэн эмэгтэй Кэтлин Гранди байсан юм. Хатагтай Гранди 1988 оны 6 дугаар сарын 24-нд гэртээ нас барсан байдалтай олдсон байна. Хатагтай Грандиг амьдаар нь харсан хамгийн сүүлийн хүн бол манай үхлийн сахиусан тэнгэр, үхлийн эмч Шипмен байсан юм. Шипмен хатагтай Грандигийн үхлийн шалтгааныг өтөл нас гэж тэмдэглэсэн байсан байна. Энэхүү гэмт хэргийн гол зорилго нь хөрөнгө мөнгө байсан байна. Хохирогч Гранди өөрийн бүх өв хөрөнгө мөн 386 мянган фунт стерлингийг өөрийн үр хүүхдүүдэд биш харин өөрийн эмч Шипмэнд гэрээслэн үлдээсэн байна. Энэ нь мэдээж бусдын анхаарлыг ихэд татж, гайхширлыг төрүүлж, тэр тусмаа түүний охин хуйлж, Анжела Вудрафийн анхаарлыг татжээ. Ингээд хохирогч Грандигийн биед задлан шинжилгээ хийж үзтэл түүний биенээс хорт хавдрын үед түгээмэл хэргэлдэг диаморфин буюу героин их хэмжээгээр илэрсэн байна. Ингээд эмч Шипмен эмнэлгийн захим сүлжээн дэх эмчийн тэмдэглэгээр дээр хатагтай Грандиг мансууруулах бодисонд донтогч байсан гэж тэмдэглэсэн тэмдэглэлээ үзүүлжээ. Гэхдээ хэсэг хугацааны шалгалт явуулсны үндсэн дээр тус тэмдэглэлийн бичиглэлийг хатагтай Грандиг нас барсны дараа бичсэн нь ил болсон юм. Мөн цагдаа нар түүний гэрийг шалгаж нэгжлэг явуулах үед түүний гэрт хурамчаар гэрээ бичих зорилттой бичгийн машин эмчилгээний зорилгоор хэрэгэлдэг мансууруулах бодиснуудыг олсон байна. Шипмений шүүхвэрлийг 1999 оны 10 дугаар сарын 5-ны өдөр Престоны шүүхэд эхэлжээ. Түүнийг 1995-аас 98 оны хооронд 15 эмэгтэйд диаморфин тарьж хөнөөсөн хэрэгт буруутгасан байна. 81 настай Мэри Вест, 67 настай Эйрин Турнер, 77 настай Лизи Адамс, 59 настай Жан Лили, 63 настай Эйви Ломас, 76 настай Гримшоу Мюрриел, 67 настай Мэри Квин, 81 настай Кэтлин Вагстаф, 49 настай Бьянка Помрефт гэх мэтчлэн 15 эмэгтэйд диаморфин тарьж хөнөөсөн хэрэгээр шүүхвэрлэл зарлжээ. Шипмений хууль ёсны төлөөлөгчид Грандигийн хэргийг тусад нь шүүлгэх хүсэлт илгээсэн ч амжилт олоогүй. 2000 оны 1-р сарын 31-нд 6 өдөр хилэлцсэний эцэст шүүх Шипменийг 15 хүн алсан хэрэгт урамчаар гэрээ бичиг баримт үйлдсэн нэг хэрэгт буруутай гэж үзжээ. Түүний шүүхвэрлийг 3 төрөлд хувааж авч үзсэн байна. Бэйт нотлоотой, нотлохоогүй. Мөн морфин болон мансууруулах бодисыг хэрэглэх, мөн хэрэглэх үеийн хурамч бичиг баримт үйлдсэн, хэрэгэлсэн гэж авч үзжээ. Мөн түүний шүүхвэрлэл дуусах үед түүнд 16 төрлийн зүйл ангаар ялсан. Үүний дараа Mr. Justice Forbes Шипменийг 15 хүн алсан хэрэгт насан туршдаа шоронд хорих ял оноосон бөгөөд Грандигийн гэрээслийг хурамчаар үйлснийхэн төлөө 4 жилийн ял оноосон гэж мэдээлсэн байна. Шүүхвэрлэлийн үеэр хохирогч Грандигийн охин Анжела гэрчээр оролцсон бөгөөд түүний үннийг олж мэдэх гэж байгаа хүсэл эрмэлзэл шийдэмгий байдал нь шүүгчийн сэтгэлийг хөдөлгөж түүнд итгэл төрүүлэхүйц байж чаджээ. Мөн тухайн эргийг сонирхсан хүмүүсийн хувьд тэднийг гайхшруулж байсан бас нэгэн гол асуулт бол ийм олон хүнийг хэрхэн огт мэдгэлгүй хороочихсон л байгаа. Шипмений өвчтнүүд түүнтэй уулзахаасаа өмнө ерөнхийдөө эрүүл байсан учраас энэ нь бүрч эргэлзээтэй байлаа. Шипмен өвчтнүүдийнхээ түүнд эмчийн хувьд итгэх итгэлийг ашигласан нь түүний гэмт хэрэгтнүүдийг олон нийтэд бүрч жигшүүртэй болгож байв. Түүний хохирогчдын 171 нь эмэгтэй, 44 нь эрэгтэйчүүд байсан байна. Тэрээр ангаахын салбарт хөл тавьснаас хойш хэдхэн сарын дараа 67 настай Маргарет Томпсон гэх хүнийг хороосон байсан байна. Ингээд түүний алгууд өмнө дурдсан 15 аллагаас нь болж мэдэгдэж эхэлсэн. Түүнийг энэ шүүхвэрлээс өмнө хинч алуурчин гэж бодоогүй байсан бөгөөд ердөөл золгүй тохиолдол угаасаа насан болсон байсан гэх мэтээр боддог гэж. Шипмен өөр хідэн өвчтнийг алсан байж болохыг тогтоохын тулд засгийн газраас байцаалт явуулжээ. 2005 онд тэмдэглэгдсэн тайлан дээр Шипмен 1971 оноос эхлэн ойролцоогоор 250 хүний амийг хөнөөсөн тухай тэмдэглэжээ. Ихэнхдээ Шипмен хохирогчид үхэл түргэх диаморфин тарьж дараа нь уг явдлыг байгалийн шалтгаантай холбон үхлийн гэрчилгээнд гарын үсэг зурдаг гэж. Түүний сэтэл тодорхой бус байв. Зарим нь Шипменийг ээжийнхээ үхлийн өшөөг авахыг эрэлхийж байсан байж магадгүй гэж таамаглаж байхад зарим хэсэг нь түүнийг эрүүл мэндийн системд дарамт болж болох байсан өндөр наснуудыг хүн амаас зайлуулж эвтанази хийж байна хэмээн таамаглаж байжээ.
3 дахь магадлал бол эмчийн хувьд өвчтнүүдийн үхэх, сэхэх, эрх мэдлийг гартаа хатгадаг байсан гэдэг. Аллах бол энэ хүчээ илэрхийлэх арга хэрэгсэл гэдгийг мэдээд таашаал авдаг байсан явдал юм. Хэдийгээр тэрээр зарим хохирогчдын гэрээг хуурамч хариулсан ч мөнгө олох нь тэмч чухал шалтгаан биш байсан бололтой. Түүнийг хичнээн хүн алсан тоог яг таг гаргах боломжгүй хэд байсан байлаа гэсэн ч түүнийг энгийн нэгэн Британий өвчтний алуурчнаас дэлхийн хамгийн олон хүн хороосон цуврал алуурчин болгосон юм. Shipman хоригдож байх хугацаанд төрсөн өдрийнхөө өмнөх өдөр буюу 2004 оны 1-р сарын 13-ны өдөр өөрийгөө дүүжлэн амиаг өгдөг. Хохирогчдын гэр бүлийнхэн энэхүү явдалд их гомдолтой байгаагаа мэдүүлсэн байна. Тэр яагаад энэхүү аллахуудыг хийсэн гэдэг талаараа ямар ч зүйл хэлээгүй нь тэдэнд яг л ямар нэгэн зүйл дутуу үлдээсэн мэдрэмжийг үлдээж өгч. Hayley Mirror-д тухайн үед тус мэдээг өөрийн сонинд нийтлэхдээ Cold Covered буюу хүйтэн хулчгар гэсэн гарчиг өгөн эдэлсэн байна. 1971-ээс 1998 оны хооронд түүний асрамжинд байхдаа нийт 459 хүн нас барсан боловч тэдний хэдэн аллагын хохирогч байсан нь тодорхойгүй байна. Смитийн тооцоосноор энэ 27 жилийн хугацаанд Shipman-ийн нийт хохирогчдын тоо 250-аас 300 байсан гэж үздэг байна. Энэ хүртэл бидэнтэй цуг байж бодлын тэнгист дарвуулан дэлгэсэн танд баярлалаа. Subscribe, like дарж биднийг дэмжээрэй.